Сайн байна уу? Энэ удаагийн хичээлээр бид тригнометрийн харьцаа сэдвийн 20 дугаар дасгалыг бодох болно. За тэгэхээр 20 дугаар бодлогоо хуулж байгаа дэвтэртээ тэ. За энд байна. За тэгэхээр Cosmos-ийн утгатад харалцах үндсгийн эмчиг болох гэсэн байна. За тэгэхээр 19 дахь бодлого дээр бол бид синусыг бодсон. За тэгэхээр одоо бол бид 19 дээр ашигласан тооны машин ашиглаад бодъё. За тэгвэл 0.2. За энийг бичвэл Cosmos альфа за мэдлэгдгүй онцгой альфа гэж бичвэл Cosmos альфа 0.2 тэнцүү. За энэ дэс нь таарна 2 нь cosinus хэдэн градусаа тэнцүү гэдгийг олохын тулд 0.2 cosinus гэвэл 78.46 градусаа тэнцүү байна. Тэгэхээр cosinus альфа тэнцүү 78.46. Биш. 0.2 нь cosinus-ийн 78.46 46 градустай тэнцүү. Хэрэв бид 78.46 градус гэд олоход ойролцоогоор 0.2 гарна гэсэн үг. За тэгэхээр энийг шалгаад үзье. За 78.46 градусын косносын утга нь ойролцоогоор ийм байна гэсэн үг. За тэгэхээр эндээс альфа тэнцүү 78.46 градус болж байна. За B-г бодвол косинус альфа тэнцүү тэг бүхэл 131 болж байна. За эндээс тэг бүхэл 131-ийн косинусыг олох юм бол 71 градус 194 байна. Тэгэхээр косинус альфа тэнцүү косинус 71 градус 194 71.94 градусаа тэнцүү. Эндээс альфа тэнцүү 71.94 градус байна. За дараагийнх нь косинус альфа тэнцүү 0.5 байна. За энэ дөр бол тооны маш ашиглах шаардлагагүй шууд аплицийн градус байгаа. Тагдсан тоо байгаад бол энэ косинус 60 градустай тэнцүү. Эндээс альфа тэнцүү 60 градус болж байна. За г-г бодвол косинус альфа тэнцүү 174. За эндээс косинус альфа тэнцүү косинус за 174 косинус төр хэдэн градус байгааг харъя. 174 косинус хасах 1 гэвэл 4227 градус байна. 4227 градус байна. За эндээс альфа тэнцүү 4227 гэжэлтлээ. За харин D-ийн хувьд косинус альфа тэнцүү тэг бүхэл 1999 байна. За эндээс косинус тэг зун тэг бүхэл 1999 хэдэн градус байгааг харъя. Тэг бүхэл 999 косинусын утга нь 256 градус байна. 256 градус. За эндээс альфа тэнцүү 256 градус гарч байна. За ингээд 20 дугаар бодлоо. 20 дугаар бодлогыг бодлоо.